housing district. Тэгээд 102-ийн үеэр төшлөө. За та бүхний өөрөө сонгуулийн тухай хууль болон бусад тодорхой хууль тогтоо бидэнтэй хамтарч хамтран ажиллах найрч маа нэг та бүхний сонгуулийн ажил өндөрөө сэргэмжлэх. Асуугаад байрлуулсан юм. За. За баян зүрх дүүрэг маань 28 хороотой. Энэ удаагийн сонгуулиар 28 тойрогт одоо хуваарлагдж байгаа. Баян зүрх дүүргийн ардчилсан намаас 28 тойрогт 41 нэр дэвшигч байгаа. За манай хамт олон бол одоо нэр дэвшигч нар маань тухайн орон нутгад ажилласан, хөдөлмөрлөсөн одоо тухайн орон нутгийн төлөөлөл болж чадхуйчтай нэр дэвшигч нар байгаа гэж одоо иргэдээ сонгогчтой хэлмээр байна. За мөн нийт нэр дэвшигчдээ маань 15 одоо эмэгтэй хүн байгаа. 41-ээс 15. Тэгэхээр нэлээд гендерийн хувьд бол эмэгтэйчүүдэд төлхөө оролцуулсан тийм нэр дэвшилт болсон гэж ойлгож байгаа. За хэдийгээр одоо орон нутгийн сонгуул намар болж байгаа. За иргэдээ ялангуяа орон нутгийн сонгуульд бол итгэхтэй ирцээ хүргэж оролцорой гэж одоо уриалж байна. За оролцож байгаа бусад намууд хандаж хэлэхэд бол одоо ёс зүйтэй хууль дүрэм холбогдох хууль тогтоомж журмаа барьж одоо сонгуульд оролцсноо гэдгээ бүгдээрээ шударгаар сайхан өрсөлдөе гэдгийг уриалж байна. Гараад хөдөлж байна.
Шатны сонгуулийн байгууллагуудын тогтоол шийдвэрүүдийг хүндэтгэж бас эдний ажлыг дэмжиж ажиллана гэдэгт итгэлтэй байна. Ингээд нийт Баянзүрх дөрвийн сонгуулийн орооны 9 гишүүнийх өмнөөс та нарынхаа сонгуулийн ажил чинь амжилт төгсөөд баяр хүргэж байна. Ингээд энэ гадуур хөдөлгөөн дээр бидээ. За. За, цаг шахаага учраас манайхаа ер нь бол хурд хурд явчараа гэж хүсье. За. За, нэгдүгээр торогт за нэр дэмшигч нартаа нэр дэмшигч Галин Дэвийн Батмунг таныг урьж байна. За нэр дэмшигчийн үнэмлэхээ гардаж авж байгаа хүмүүстээ баяр хүргэж амжилт хүсье. За талбар хоорон нэр дэмшигч Мянган Дашийн Бямдарж таныг урьж байна. Тавдугаар тоорогт нэр дэмшигч Насан Буянгийн Отхон Баяр таныг урьж байна. Тавдугаар тоорогт за 6 дугаар тойрогт нэр дэмшигч Амар Баясуулангийн Баяр таныг урьж байна. 7 дугаар тойрогт нэр за 8 дугаар тойрогт нэр дэмшигч Эрэнцэн хандын Мөнх Бар таныг урьж байна. Ог сүрэнгийн Батхоёр таныг урьж байна. 8 дугаар тойрогт нэр дэмшигч Болрын Эрхэн Заяа таныг урьж байна. За баяр хүргэж амжилт хүсье. За 9 дугаар тоорогт нэр дэмшигч Баяр Хүнгийн Гарт Цог таныг урьж байна. 9 дугаар тоорогт нэр дэмшигч Даваа Дөржийн Үлзий Дэмбэрэл таныг урьж байна. За баяр хүргэж амжилт хүсье. 10 дугаар тоорогт нэр дэмшигч Баярагийн Ганц Зураг таныг урьж байна. Нэр дэмшигч Баттугрын Отхон Бол таныг урьж байна. Амжилт хүсье. 13 дугаар тоорогт нэр дэмшигч Чудууны 14 дугаар тоорогт нэр дэмшигч Галын Туяа таныг урьж байна. Т 15 дугаар тоорогт нэр дэмшигч Гомсдийн Хонгор таныг урьж байна. Нэр дэмшигч Мөнх Тогоогийн Мөнх Эрдэн Хүр Варагчаагийн Төмөр Хуйг нарыг урьж байна. 6 дугаар тоорогт нэр дэмшигч Бадам Самбийн Батсайхан таныг урьж байна. Баянзүрх дүүрэг бол ер нь нийслэлийн хамгийн томоохон дүүрэг, сонгогчд олонтой 208 мянгаар сонгогчтой ийм том дүүрэг байгаа. За манай дүүрэг иргэдийн төлөөлөгчдийн хурлд 41 мандаттай ажилладаг. Баянзүрх дүүргийн Монгол Ардын намын хороноос 41 одоо нэр дэвшигч нарыг тодруулаад өнөөдөр бол нэр дэвшигчийнхаа үнэлгээг авсан юм байдлаа байна. Одоо намын хэдний төлөшч орон нутгийн сонгуульд өрсөлдөгөр одоо за Баянзүрх дүүрэгт одоо 41 тойрог 41 мандатын төлөө 6 намын 118 за дээрэс нь 11 бие даагч нийтээ 129 хүн өрсөлдөгөр одоо ийм байдлаар үнэлгээ авч байна да. Хамгийн бэлтгэл ажил. Ер нь бол бэлтгэл ажлыг төлөвлөгөөнөд авъя өгдөж байна. Одоогийн мэдээ янз бүрийн тулгымц асуудлууд алга байна. Яг л яхах хуварт цаг хугацааны дагуу явж байна да. Олтхын бат үлзий. Thank you.
чи